Twitter хуудаснаа өөрсдийн үзэл бодол, дуу хоолой күргэн санал бодлоо солилцдог идэвхтэй жиргээчдийн жиргээнээс томилон хүргэе. Эхний жиргээч бат зүгээр л татварын торгуул тавьчих юмд эрүүлсгэж компани өмнөөс капслаг хорж улсынхаа нэрийг унгаад одоо мөнгөчгүй капслачгүй хэмээн жиргэсэн байна. Энэ талаар жиргээч Эрхэн Баяр одоо байгаа хуулийн тэм юм чинь эрүү иргэний заг байхгүй Тэмүүжингийн реформын төсөл энийг шийдэхийг оролцсон байсан гэж жиргэсэн бол харин жиргээч ирээдүй хорвол юу алдах уу, солилбол юу хочих уу, капслаг гаднаас олсон мөнгнөөсөө л хэсгийг нь Монгол өгөөгүй юм байгаа биз? Торгул өгөх байсан гэж жиргсэн байна. Мөн жиргээч сэргэлэн татварынханд асуудал байхгүй юм шиг байна лээ. Ханшийн зүрх бүртгэдэг авилахтай тэмцэх газар мэддэггүй юм шиг байна лээ хэмээн жиргэжээ. Дараагийн жиргээч ЭКУ 319 сая хүн амтай. 75% нь 239.8 сая машинтай Америкт дугаарын хязгаарлалт алга. 3 сая хүн амтай 20% нь 620 мянган машинтай бид хязгаарлуулдаг хэмээн жиргэсэн байна. Үүний жиргээч очор тэнд жолооч нь ухамсартай соёлтой хөдөлгөөнд оролцдог. Харин бид энд хэр талд явж байгаа юм шиг л хөдөлгөөнд оролцдог гэж жиргэсэн бол харин жиргээч мөнхчин үүнийг хүн амын суурьшилтай холбон тайлбарлажээ. Мөн жиргээч хуйга бүгд дугуйтай болох санаачлаг гаргаад энэ ихтэй сургуулийн төвөөс нүлгвэл нэлээд л юм шийдэгдэх байх та хэмээн жиргэжээ. Дараагийн онцлог жиргээ бол жиргээч Баткагийн жиргээ байлаа. Тэрээр үндэсний соёл уламжлал ёс заншлаа хадгалж хамгаалж үлдэхин тулд Монгол гэрийг ерөнхий боловсролын сургуулийн сургалтын програмд оруулах саналыг удаа дараа гаргаж байгаа билээ. Тэрээр ган төмөр сайдаа дунд сургуулийн хөтөлбөрийн хичээлд ийм юм заадаг болооч гуйж байна. Манай компани гэр хандивлын хэмээн жиргэсэн байна. Үүнийг жиргээч гээ зөв санаа байна. Гадаадд цуглаад гэр барих гэхээр гэр мэдхүн байдаггүй штэ гэж жиргэсэн бол харин жиргээч үүрээ энүүгээр дайландуулан олон ёс заншлыг хүүхдүүдэд зааж сургах боломж гарах байх таа гэж жиргэжээ. Дараагийн онцлог жиргээч уянга зөв зүгээр сууж агаад 100 сая долларын өрөнд орчихдаг байна штэ. 200 тэрбум төгрөгтэй тэнцэх мөнгөөр хичнээн сургууль цэцэрлэг орон сууц барих бай хэмээн жиргэсэн байна. Энэ талаар жиргээч нацаг дулам дунджаар 250 цэцэрлэг байрна гэж жиргэсэн бол харин жиргээч байтгүй иргэдэн хит их оронч болцгоогоод улс төрчд нь тэдэндээ таалагдах гээд мань хэдийгээ цусгүй алж байна да хэмээн жиргэжээ. Нэрээ нууцсан нэгэн жиргээч ийм сайхан газар нутаг байгалийн баялаг 3 сая хүн ам энэ улс хөгжөхөд юу саад болоод байгаа юм болоо хэмээн жиргэсэн байна. Энэ талаар жиргээч инх монголчууд өөрсдөө штэ эвтэй байж чаддаггүй хөршүүдэд хардна гадныхныг үзэхгүй 800 жилийн өмнөхөө мөрөөдөд хэмээн жиргэсэн бол өөр нэгэн жиргээч бид бүгдээрээ их ухаантай гараа хөдөлгөхгүй зөвхөн ухаанаараа мөнгө олох том санаатай хэмээн жиргэжээ.